сайн уу? Сонин сайхан юу вэ? Сонинтой хөө. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хөөш юу сайн юм бэ? Далаа багш мальдтив бай. Тэрний будда төрийнх нь зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчүүлээ явуулах уу? Тэгээ бүртгэлийн хэзээс эхэлтий. Эхэлчих. Хөөш чидгүүд надад усныхын номерыг өгч би одоох яриатах юм. За. 7 14 37 64 9 10 37 64. Буурдуудаа баярлуулгад хоёун нэрнэ. Гард манлай имлэг. Манай амьдгийн нэрхтээчүүдийн үзлэг уншлагаа имчилгээ. Мессежлбэрийг мэрэгжлийн эмчнэр хийж, сүүл үеийн 3D, 4D эхо уншлагаагаар жирэмсэн эхчүүд болон дотор эрхтэн мэдрэл зүрх сэтгэлийн өвчин уншилж, имчилгээ хийхээс гадна өвчтөнд мэс заслийн дараах үеийн сэргийн засгамжлагаа хийнэ. Мөн тань зөрүүлж, тав тухтай орчинд хэвтэн имчилүүлэх тасгаа ажилуулж байна. Гард манлай имлэг. Эрүүл гэр бүлийн төлөө. Урхан шашны гайхамшиг итгэлт хамбын лагшанд бараалх хайлал. Та хамбын хүрээнд зочлон итгэлт хамбын өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоон дарихийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоон дарихийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштин заяган тэгшлэж. Улан утот танилцах хамбламын адистэт аршан хүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зууч буддат Евротур. Эрхэм үзэгч таныг Францын нийслэл Парис хотод зочлон алдарт Эйфелийн цамхагын оройгоос Францын нийслэлийг тольдон харж Сиана мөрний дагуу усан аялал хийж хоттоо танилцсан Дарийнхийн сүм, Зүрхэн сүмийг харан өрний сүмдэг цуглуулах Луврын музейд зочлон алдарт Жокондог нүдээр үзэх Швейцарийн Женев хотдох усан оргилуур дэлхийд ганцхан цэцгэн цаг нэгдсэн үндэсний байгууллагын бай Италийн Милан хотдох эртний түүхтө чогчин дуган Ромын эртний байгууламжууд үзэл сонирхон Венец хотод усан аялал хийн өрнөн Европтой танилцах гайхамшигт аялал өрж байна. Буддад туур 1000 сонсоор 1 үз. Бурхан нам хуургын чуулганд би гэгээр л хүртэл итгэмээ. Өглөгийн болон бусад чандд төрхвийг татуулан үлдсэн ба. Өнөө миний үлдсэн бусад буйнаар. Хамаг амтны тусын тул Бурхны утгийг олох болтугай. Хамаг амтан амгалан хийгээд амгалангийн шалтгааныг төгс олох болтугай. Хамаг амтан зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас сэгнэг тагцах болтугай. Хамаг амтан зовлонгүй амгалангаас хизээд үл хагцах болтугай. Хамаг амтан ойр хол садагнан дэчээх хүслэн уурлах алилнаас нэнгэд тэгс сэтгэлээр орших болтугай. Бид нэр Бодмөрийн зэрэг гэдэг номыг уншиж байгаа. Бодмөрийн зэрэг. За Бодмөрийн зэрэг гэдэг номын дотроо Их Бодмөрийн зэрэг, Баг Бодмөрийн зэрэг, Хурангу Бодмөрийн зэрэг гэж гурван ном байна. Гурвангийн Богдлом, Бог Зонхоо зохиосон. Тэгвэл Бог Зонхын зохиосон Бодмөрийн зэрэг гэдэг ном юугаараа онцлог юм бэ? А Буддийн сургаал зохиол бүтээлүүд дотроос юугаараа онцлог юм бэ гэдгийг бид нэр ярьсан да тийм ээ? Ярьсан өмнөх хичээлүүдээр ярьсан. За тэрэн дотроос Эхлээд Богдлон бол Их Бодмөрийн зэрэг хийсэн юм шиг. Та энэ бол нэлээ академик төвшөнд маш олон ишлэлүүдтэй, баталгаа, нотлогоотой зөвлөсөн болвол тэр ишлэл баталгаа нотлогоо арай багасгаад хүн илүү анхааран авах буюу хэрэгжүүлэхтэн тохируулаад Баг Бодмөрийн зэрэг хийсэн. Тэрнээсээ хураагаад хүн өдөр тутамдаа амны уншлаг мэт уншиж бодож бяцлахад зориулаад бол Хурангу Бодмөрийн зэрэг хийсэн юм шиг юм. За Хурангу Бодмөрийн зэрэг эхлээд бид нэлээд хонжийн доо Хурангу Бодмөрийн зэргийн эхний одоо удирдахад хэсэг буюу тахилын үг тэгээд номын эрдэм тэгээд ер нь буддийн ном зохиолыг номыг хүн хэрхэн сонсох ёстой хэрхэн заах ёстой улмаар үүнээс ямар үр дагавар гарах уу гэдэг хэсгүүдийг уншаад дууссан. Тэрний дараагаар за ер нь буддийн хийгээд орон дахны одоо бас л их нандин зүйл болох багшиг шүтгүү ёс гэдгийг уншиж дууссан. За инээс хойш бол Бодмөрийн зэргийн одоо ерөнхий бий гэж ерөнхий цөм эхэлж байгаа юм да. Тэрг нь 3 хэсэгт хуваадаг. Анхлан суралцагчийн хэсэг,
та дунд төрөлхийдний хэсэг, тэгээ дээд төрөлхийдний хэсэг, анхлан суралцагч зориулсан хэсэг. Анхлан суралцагч зориулсан хэсэгтэр гол юу гарсан бэ гэхээр бид нэр юм бурхны шашинтан байснаар бурхны шашинд орсноор хамгийн түрүүнд юуг ойлгож авах хэрэгтэй гэх юм бол эрдэнэт хүмүүний бие гэдэг ямар үнцэнтэй гэдгийг ойлгож мэдэх хэрэгтэй гэсэн. Ямар ховор нандин зүйллэр бид нэр учирлаар энэ хүн болж заяасан бай төрсэн бай. Ухаан бодолтой тийм ээ. Эрх зүйлэн тунгаах чадвартай. Энэ их гайхамшигт хүмүүн заяаг олсныг ойлгож мэдээд энийг үнцнийг ойлгож мэдээд тэгээ дараа нь явах хэрэгтэй гэхээр тэрний шимийг авах хэрэгтэй буюу цаг мөч тутам үнийг зөв сайн зүйл зориулах хэрэгтэй байна. Цаг мөч алмаарч мангааж тийм ээ хэрэгтэй хэрэггүй юм хийм биш. Энэ их гайхамшигтай хүмүүний төрлийг авах гэдэг нь их ховор юм аа, их ховор тохиол. Зөвхөн нэг шалбаг дотор байгаа л амиобч байд юм уу, шахач байд юм уу, игэл биетийн тоо гэхэд дэлхийн одоо түүхэнд бүх төрсөн бүх хүний тооноос хэдэн дүнчүүр дахин илүү байж болох. Зөвхөн нэг шалбаг дотор байгаа амиоб, шаха гэдэг л. Тэгэхээр эдгээр тэр олон амьтад, тэр олон бусад амьттай харьцуулах юм бол нэг хүн гэхэд бол бүр хэдэн тэр бум дүнчүүр дүнчүүр их найд олон амьтсад нэг хүн тохиохгүй гэдэг юм л да. Тийм л ховор зүйл. А тэгээд тэд нэр хэдэн дүнчүүр дүнчүүр олон төрлийнхөө турш хүн бол чатаагүй. Хэдэн дүнчүүр дүнчүүр ирээдүйн төрөлтөө ч гэсэн ийм ухаан бодолтой хүн болох магадлал бага гэж хэлээд байгаа юм л да. Олцоо доогуур ирэхдэг гэдэг. Олцоо доогуур л яа. Тэг тэгж байгаа нэг ховор тохиолдолд буян хийгээд маш их буян хийсний хүчээр бид нэр эрдэнэт хүмүүний төрлийг авдаг. Тэгээд эрдэнэт хүмүүний төрлийг авах гэдэг нь одоо 100 сая доллар суглаагаар хожих тийм ээ тэрнээс бүр тэрнтэй зүүрлэг жишхийн аргагүй хоор нанд юм бид нар олж авчаад тэгээд яг л илсэн цаг хийц юм шиг н цаг мөч хорон болгоноор бидний нас урсж байгаа гэж лээ том урсаад тэгээд урсаж багсаас гадна осол аваар гээл бидний бүхэх шалтгаан бол ямар ч олон байж болно тийм ээ одоо хідүүн биднэрт үхлийн шалтгаан нөхцөл үүссэн ч үж болно. Маргааш үдээд ихэд бүгдээр амьд мэнд явж явах магадлал ерөөсөй байхгүй гэж хэлдэг. Тэгэхээр ийм их ховратлаа, ийм хэмхэрхэд хэлбэр болохоор одоо яах хэстэн бэ гэх юм бол энэ их гайхамшигтай эрдэнэт одоо төрлийг авсныхаа хэргийг харах хэрэгтэй л гэж хэлдэг. Хэрэг яаж гардыг юм бэ гэхээр зөв үйл хийж байж, оюун санаагаа хөгжүүлж байж, сайхан зүйлийг юу гэдэг юм байна нигүүсэнгүй сэтгэл, асрангүй сэтгэл, саруул оюун ухаан, хичээл, чамдал зүтгэл, ёс суртал эдгээр бүх зөв чанаруудыг хөгжүүлнэ л гэдэг маань одоо хамгийн цагийг ашиглаж байгаа хэрэг болж байгаа юм л да. Тэгхгүй зүгээр байж байгаа нэг насыг өрхөн бол дахиад доошоо гомнал хідэн тэрбум төрөлтөө харанхуу бүдүүлэг мангар өвчөж болохоор. Одоо л бид нэр ухаар бол ухаарах цаг гэдэг юм л да. Одоо л бид энэ хүний ухаан дээр л бид нэр орчлон хорвогийн жамыг учир шалтгаан зүй тогтлол эдгээр болгоныг ухаарч хэрэгжүүлж мэдээж таньж гэгэрч чадах л одоо л нэг боломж байна. Тэгэхээр баг төрөлхийдэн дээр гарч хамгийн чухал зүйл бол энэ чөлөө өвчрөл олдохгүй хэвэрх хэмхэргүй хэлбэрийг ухаарах. Тэгэхэд хэрвээ энийг л алдаад өрхөх юм бол үхэд 3 муу зай нунчч болно гэж. 3 муу зай нунч болно. 3 муу зай гэдэг бол тамаас ахуулал асар их зовлонтой амьтад бид радгуус амьтад их л их зовлонтой байдаг шүү дээ. Радгуус амьтад их л өвлийн хүүдэнд чичрээл зогсож чаа хар багаас нь одоо бидний л жишээ авалт одоо магадгүй бодоод үзэхэд Монголын мал бол ер нь адгуусан дотор их чаргалтай амьтад байх тийм ээ дээ тийм ээ Европ Европын мал болчих юм бол нэг ийм гашаан дотор ташаатай шүү хөдлөхгүй шүү дээ тэгэл амрууны хоолж ихэл саагаал ягаал тэгж ягаал алаад идэв шүү дээ ерөөсөө нэг юм тийм ээ одоо юу гэдэг их л зовлонтой амьтад л дээ тэгэл Монголын мал бол дураараа бэлчээд гитлэл Монголын мал ичнэл бид нар багаас нь сүүг нь л болгодог шүү дээ. Тэ мэ? Дөнгөж тугал, дөнгөж төрөөл яахт л зүгээр л шууд амлуулаад хойшо багал зурдаж авгаал сүүгийн сагаал. Уургийг нь авчдаг биз дээ бид нар. Тэ мэ? Уургийг нь хөтл авчдаг биз дээ. Тэгээд ээзэг мэзэг ийдэг шүү дээ. Уург сүүг нь. Тэр уург сүүг чи одоо эрхэм биш нэг үр хүүхэд нь уулна уумар та тэ мэ? Хариг аюул ангир уург гэдэг шүү дээ. Тэгэл тэрийг нь хөтл болохгүй сааж авчаал. Тэгэл Тэг энэ мэдчлэн л зогоо тарчлаад юмтнаас ахвал тамийн зовл хүртэл байна л гэж хэлж байна. Тамийн зовл энэ гээд тамийг би боддё. Хэрвээ үнэхээр
үүлийн үрч гэдэг юм уу хүн хийсэн муу үйлдэлтэй хариуцлага хүлээх ёстой үнэн болвол тэгэх ёстой байх гэж бид нар итгэдэг тийм муу юм хийвэл муу хариуцлага хүлээх ёстой сайн хийвэл сайн үр дүүрэх ёстой хэрэв энэ үнэн болвол их муу үйлдэлүүд бас хорвоод байдаг байх юм л да би тэрийн бараг төсөөшгүй сэтгэшгүй тийм муу муухай үйлдэлүүд бас байгаад байдаг тэр л байдаг болохоор тэр хэрэгэрээ бидний төсөөшгүй зовлон зүдгүүр бас байж болов болно гэж хэлээд байна л да тийм тийм муухай одоо жишээлбэл нэг хүний алтай амиг хөнөө гэдэг л их заналтай муухай гэдэгэд бүр 20 сая 50 сая хүн бие биенийг алсан дайм байлдааны хүртэл өдөөн төрхөрсөн эхлүүлсэн гүцэлтүүлсэн хүмүүс байдаг шүү дээ тийм үү тэр тэр их айхтар олон хүний ам алан хитаан зовлон зүдгүүрийг санаачиж үүсгэсэн хүн хэрвээ байдаг бол тэр өстой жихэн там тэр хүнийг дүүснэ гэдэг юм л да бурхан нам үүлийнх нь нэрхээр там гэдэг бол бурхан бүтээдэг гэдэг биш бурхан бурханы санаа бол хичнээн үгэлтэй байсан ч гэсэн жаргаасаа битээ зовоосоо л гэж бодож байгаа. Тэгтэл өөрөх нь үүлийн хүчээр там үүсч нэ л гэж хэлдэг. Говийн төгшнөө үүтгэж юу гэдэг тийм ээ. Там там хаана ах вэ? Тамтггүй явтал там чинь тэр үү. Тэр тэгж л хэлж байгаа. Өөр юм биш. Ерөөсө бидний үүлдэл тэр муу муухай үүлдэл бидний хүсэжгүй зүйлийг хүчээр гаргаж чадчих чадна. Ер нь бурханы ном дарахтаа ер нь энэ сав ертөнц бол бидний үүлээс хамаарна гэж гараад идэг л дээ. Энэ байгаль дэлхийн сэргэх, мандах, ган зууд болох, эс болох, хуртай эс ухрахгүй байх гэдэр манд бидний үүлдлээс хамаарна гэж хэлээд. Бидний нийт хандлага тийм ээ бид нар ер нь жоохон жуддаггүй, жоохон муухай ийм л болоод эхлэх юм бол байгаль дэлхийн хүртэл муухай болоод эхлэх юм. Илүү жоохон жуддагтай, зөв сайхан болоод эхлэх юм бол байгаль дэлхийн хүртэл цэцэглээл сайн сайхан болоод байна гэж гардаг. Тэгэхээр энэ завшаан золыг ашиглаж бид нар зөв сайн буйны цамаар зам жамжиж хоошоо зөв сайхан явах, төрөл төрөлдөө одоо дээшлэх, дивжих. Энэ шалтгаанаар хийж амжихгүй өнгөрч юм бол гурван муу зайны зовлон гэд асэрх айхтар хүн зовлон зүтгүүрүүд байна. За тэгэд энэ гурван муу зайны зовлонгоос тэгвэл яаж гитлэх вэ? Энэ зовлонгоос хилтрэх тэр зовлонд унахгүй байх боломж юу байна гэдэг юм бол за ер нь бол үүлийн үрийг санах гэж хэлж байна. Үүлийн үрийг санах. Үүлийн үрийг санах гэдэг маань муу үлийг төвчих, сайн үлийг үүргэн давчих. Сайн үлийг би хийх ёстой гэж. Муу үлийг амин тусан чийхгүй гэж бодолж байж ажил сая одоо гурван муу зайд унахгүй гал шалтгаан нөхцөл нь энэ юм шүү дээ. Ерөөсө бурхан бурханы сургаал биднийг аварч байгаа ч тэр гэж хэлдэг. Бурхан зүгээр ном уншаад ч юм уу гараараа бидний нүгэл хилэнцгийг арилгаж чадахгүй гэдэг. Яад үгэхээр архын л бидэн санаа ингээд бит юм уу юм хийгээрээ ингээрээ ингээрээ ингэх ёстой шүү. Ер нь жишээч тэрэлд эцэг их бол үр хүүхдээ баг хамаг бэлийн юм бэлдэж өгөөл хамаг оюун ухааныг нь ягаал тэгж өгнө гэж байдаг байх. Хүн өөр өөрийгөө л даадаг. А гэтээ зүгээр эцэг их ямар юм хийж болох юм бол тэр ухаарлыг нь сайн хүмүүжүүлж болох. Сурах ёстой. Эрдэм мэдлийг үнэл хүнлэмжийг ёс суртахууныг үнэл хүнлэмжийг хичээл зүтгэл зүтгэлийн дадлыг тийм ээ эдгээр болгоныг бол өөр дээр үлгэрлэхээс авахулаад тийм ээ хандлага бүхий л байдлаараа тэр хүүхдээ сулгажилж чадах юм бол цааш явна л гэсэн. Түүнээс иш хэцүү шттэ тэр хүүхдийг хүчээр шууд Харвардын их сургуульд оруулаад толгоор нь шууд тэр мэдлэгийг чихээл үгүй бол шууд баян гэж бүх юмыг хангаал тэгээл илбэг сайхан юм гэж байдаггүй байх юм л да. Тэгээ бурханы ном гэсэн тийч. Тэгэхээр баг төрөлхөйтний анхлан суралцагчийн төвшин цааш сургаж бидний хэрэгжүүлэх ёстой заад сургаад байгаа бидний хэрэгжүүлэх ёстой зүйл бол энэ л болж таарч байгаа. Нэгдүгээр чөлөө уучрал буюу ямар зол завшаан байгааг ухаарах. Тэгээд тэр нь маш богино хугацаатайг л ойлгох. Тэр нь хизээ мэдгүй хэмхэрчж болох. Өөрөөр хэлбэл бидний энэ ам нас хичнээн хэврэгийг мэдээд тэгээд шимийг нь авах буюу өдөр шөнчлөн зөв үйл, зөв сэтгэлийг хөгжүүлэхэд зориулах ёстой. Нэг ялангуяа ер нь одоо ингээд өнгөрөхөд л хойд насандаа зөв сайн төрлийг гарцаагүй авна гэсэн магад нэг шалтгааныг л гүйцэлдүүлсэн байх хэрэгтэй гэж. За ингээд бол би нэг гарцаагүй гайхуудэ гэж нэг баттай нэг хийцэл байх хэрэгтэй гэж. Одоо яа гэмээ
би 20 жил хөдөлмөрлөө дунджаар тедэн төргөний нийгмийн халамж төсөн болохоор миний тэтгэр бол гайгүй тогтоох хаа гэд бид нар нэг хийн штэ тийм ээ. Тэрэн шиг л за миний хийсэн буин яг ингэсэн гэсэн тийм болохоор би бол энэ хойд төрөлтөө муу зэнд унахгүй хаа. Унахгүй ба шалтгаан нөхцөлийг би гүйцэлдүүлсэн гэж бодох хэвээр. Тэгээ сайн төрлийг авна гэдэг нь амар биш гэж байгаа юм л да. Амар биш. Бэлтгэл, бодит төгсгөл гэдэг энэ бүгдийг гүйцээснэ буй сайн буин хэрэгтэй гэж. Сайн буин хийж явах хэрэгтэй. Тэр буйны суурм нь болгож ёс суртахуун хэрэгтэй гэж. Ёс сурт. Үргэлжийн зөв ёс суртахуун. Тэгээд зөв үүсэх зүг цаадах. Тэгээд сайн ёроол хэрэгтэй гэж. Сайн ёроол. Энэ хийсэн буйны хүчээр би тэгэх болтгоо, ингэх болтгоо гэж. Гүр бодож явах хэрэгтэй гэдэг юм л да. Бид бүгд өөх нь үнэн шүү дээ. Өөхөд хааны ухаан тодорхойгүй шүү дээ. Тэгэхээр магадтай нэг би за би энийг өдрө болго юрүүл тавьж явах ч юм уу тий. За энэ буйны хүчийг би хой төрөлтөө тийм сайн төрлийг авах болтгоо гэж бодож байгаа хэрэгтэй шүү. Намтар өмтөр дээр гард. Ангшид руу намтар дээр шиг санагдаж байна. Та одоо та багш нь. Та одоо ингээд таалуулах одоо ер нь одоо хаашаа морилох вэ гэдээ асуусан чинь та юу л диваач нь морилох вэ гэдээ асуусан чинь би диваач нь явахгүй. Би диваачнд явахгүй. Диваачнд явах нь бол ихтэй нэг ер нь хэцүү гэж бочих юм биш үү? Гэхдээ бүтшүүд диваачнд төрөх ер нь хүнд гинэ. Нилээн хүчтэй буу юм биш ш төрт юм аа. А би бол сүүлийн хитэн настагаас өлөд 20 хитэн настагаас хойш би өдөр тутам малгасэлгүй ямар орон блэд нэг үр жаанды орчлоо тэрэн төрх шалтгаан нөхслийг би хийсэн юм аа. Багш нэг ч юм бол. Энд нэг хүн хашир гэж ярьдаг штэ тийм. Хашир гэвэл 20 хэдэн настайгаас эхлээд би нэг өдөр алгаслгүйгээр тэр газар төрөх ёроолыгэ шалтгаан нөхцөл буйныг би хийж ирсэн. Тийм болохоор би тэр газар төрхөн дамж дадл усан гэж юм байна. Дадл усан. Тэр төрхт оюун санааны бэлтгэл хүртэл явж гисэн. Тэг заавал линк байг гэхэд ерөөсөө нэг чухал зүйл бол хойд заяа муу заяа төрхийн сэргийлээд өмнө хийсэн муу үлээ сайн амжилах хэрэгтэй гэж. Өмнө хийсэн муу үлийг намжлахын тулд дөрвөн хүч байх хэрэгтэй гэж. Дөрвөн хүч. Дөрвөн хүч гэдэг бол өмнө хийсэн зүйлдээ гимших. Дахиж хийхгүй гэсэн мандгаа тангараг. Тийм ээ. Аа тэгээд тодорхой нэг шүтэн тахилт үнийг андгаалж тангараглах. Би 10 зүгийн 3 цагийн хамаг бурхтын өмнө би тангаралж байна. Би энэ муу үйл хийсэн. А тэр нэгэ дахиж хийхгүй гимшиж байна гэж бодох. Зүгээр бид нар ойрын жишээн дээр бол ингэмэр хэлээд. Байнгын тэмцэлтэй л ах хэвээр. Тэмцэлтэй гэдэг нь бол ёс суртахууны хийгээ зөв үйлдэлийн төлөө тэмцэл ойр зурд. За би энэ 7 хоног ингэсэн. За би энэ 7 хоногт нөгөө муу зуршлаа би цөөлөндө. Би нэгэ андгаалж ийн гэж хэлчих хэвээр. За би нэг андгаалж. Багшийнхаа өмнө андгаалж. Нөгөө бол би бурхтын өмнө андгаалж. За би нэг 7 хийдэг байсан бол энэ 7 хоногт би 3 хийдэг. Энэс илүүхгүй. Агуураар яваал нилэн дадал болчихвол цаата би нэг болгоё. Зарим нь бол бүр пүн пан гэж зогсоочих чадахч байна. Тийм ээ. Гэтэ ер нь тангараг тавиад олон удаа няцуулах юм уу гэдэг. Олон удаа няцаад байх юм бол дараа нь бид нар бас нэг чухагдээд гуравт бас нэг аврал одуулад энийг мэн та болгох дүн гэж болоход бас бүтэхгүй. Тийм ээ. Би өөрөө өчнө олон тангаранаасаа нэтсэн мэй гэдэг. Тэгэхээр энэ үлсийг бүтээхэд бол тхийн тул би энэ муу зүйлийг төвчээ, энэ сайн зүйлийг бүтээ гэдгээ нэг юм хувхан өөрийнхөө нэг ижийн дамжаа гэдэг сэтгэлийн тангара мангар явж яхасан гэж. Энэ юу илэрхийлээд байгаа юм бэ? Байнгын бид нэр өөрөө дотроо нэг тэмцэлтэй оролдож байгаа, махарч байгаа тийм ээ. Амар биш гэж хэлээд, амар биш гэж. Ний ялангуяа муу юм нэг дадчих юм бол амар биш гэдэг. Юу гэдэг чинь донтох гэж хэлдэг шүү дээ. Донт. Амар бол ердөө биш гэж байна. Энэ донтол гэдэг чинь биш үү? Би одоо энэ тал бүр эдэм шинлийнээ хуралцчихсан олон ус. Донтол гэдэг маань биднэрийн одоо оюун санааны дадлаас гадна одоо энэ үйлдэлийн дадал биш тийм ээ. Функционал гэж үйлдэлийн дадлаас гадна уурга тархины үйлдэлийн дадлаас гадна уурга тархины бүтцийн хүртэл өөрчлөлтийг авчирч байгаа гэж хэлж байна. Өөрөлд тухайн муу зуршлаас болоод бидний уурга тархины бүтцэд хүртэл өөрчлөлт орж байгаа гэж хэлж байна. Бидний уурга тархинд явагддаг дистараалтай үйл ажиллагаанд хүртэл гормийн зөрчлөлүүд тэр холбоосууд биш эдсийн холбоос тархинд тэрэнд нь хүртэл өөрчлөлт гарч байна. Яг тэрний эсрэг
Бясалгал гэдэг нь болохоор мөн. Бясалгал гэдэг бол оюун санааны үйл ажиллагааны зөв дадал хөвшил болохоос гадна уурэг тарихны бүтцэд хүртэл өөрчлөлт орж байна. Батлагдсан. Энэ батлагдсан. Одоо нэг марууны алдартай эрдэм том бол тэрний судалгаан дээр л энэ бол батлагдсан. Уурэг тарихны бүтцэд хүртэл бясалгалын явцад өөрчлөлт орж байна. Тэгэхээр энэ дадал муу дадал гэдэг бол амар зүйл биш. А тэгэхээр энтэй одоо материалгүйгээр олон давтан давтан тэмцэж нэг нэг шат чатаар ахиулах зүгээр нэг хэвэндэ назгаараа суучлахгүй гэж байна. За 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 за. Энэ олон хүмүүс энэ их олон нүглийг үлдчих тажиуд нь би бараг л гэгэрсэн юм биш үү? Би ингээд хангалттай та гэж бодож болохгүй юм шүү. Тэ мэ? Энийг би хөшөөл явуулвал хөшөөл зүтгүүлнэ. Хөшөөл гурван муу зэнт унах үедээ гэж тэгээд энэ дөрөн их хүчний үүднээс намжлахаг цаг үргэлж идэв. Энэ намжлахаа гэдэг нь гол үн цэн нь бол муу зүйлтэй гимшиг дахиж хийхгүй гэдэг их чухал юм л да. За сайн уу? Сонь сайхан юу вэ? Сонинтой хөө. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хөөш юу сайн юм бэ? Далаа багш мальтд юм байна. Тэрний будда төрийнхэн зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчлөө явуулах уу? Тэгээ бүртгэлийн хэзээс эхэлтий. Эхэлчих. Хөөш чидгүүд надад усныхын амрын өгч би одоох яриатах юм. За 7 14 37 64 9 10 37 64. Буурдуудаа баяр дуулгаад хоёун нэрнэ. Урхан шашны гайхамшиг итгэлт хамбын лагшинд бараалхах айлал. Та хамбын хүрээнд зочлон итгэлт хамбын өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоон дарихийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоон дарихийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштын заяган тэгшлэж. Улан утот танилцах хамбламын адистэт аршан хүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зууч буддад Евротур. Эрхэм үзэгч таныг Францын нийслэл Парис хотод зочлон алдарт Эйфелийн цамхагын оройгоос Францын нийслэлийг тольдон харж Сиана мөрний дагуу усан аялал хийж хоттоо танилцсан Дарийхийн сүм, Зүрхэн сүмийг харан өрний сүмдэг цуглуулах Луврын музейд зочлон алдарт Жокондог нүдээр үзэх Швейцарын Женев хотдох усан оргилуур дэлхийд ганцхан цэцгэн цаг нэгдсэн үндэсний байгууллагын бай Италийн Милан хотдох эртний түүхтө чогчин дуган Ромын эртний байгууламжууд үзэл сонирхон Венец хотод усан аялал хийн өрнийн Европтой танилцах гайхамшигт аялал өрж байна. Буддад туур 1000 сонсоор 1 үз. Дунд төрөлхийн ингээд энэ анхлан суралцагчийн үед босч. Дунд төрөлхийн төвшөнд бол голж 4 өдрийн сургаал. 4 өдрийн сургаалч 12 шүтэн барилгыг өнөөдөр бид нар үзээд Орчлонх руугаас тэр чигт нь өйсөх. Шууд гэгэрл нэрван энэ бүгдийг орхиод гэгэрл нэрван зүгэлж чадах магадлал жоохон хайрцан багч байж болох. Гэтэ бас болцшгүй бүн шүүзүүлч биш л те. А дунд төрөлхийн гэхдээ энэ дунд төрөлхийн буюу бидний яриад байгаа энэ бурхны шинэ хамгийн шим сургаал. Орчлон хорвоогоос одоо орчлон хорвоогийн шингүүн талаар орчлон хорвоо зовлонтой талаар орчлон хорвоо бие үеэн хоосон чанартай сургаалыг дуулж яах хэрэгтэй байд. Яа гэхээр тэрийг дуулахад нэг дуулахад их буян хэрэгтэй. Их буяны хүчээр бол нь хоёр зүрийг энэ одоо цагийн их шунал хүслийн халуурал те хит өнгө мөнгөний үнлэмж хит туйлдэ хүрчих үед нэг цаа талын хязгаарынхын номыг сонсоод уул нь эндэ гэд яг тэргээр орчихгүй ч гэсэн энэ ч үнэн ч үнэн шүү дээ гэх нэг жоохон гэгэрлийн замурд эс отхоо бай гэхэд одоо отхоо бай гэхэд одоогийн шунал их ч гэсэн бууруулхад нэмэртэй юм л да. Тодорхой юм чинь. Тодорхой юм чинь. Хит хөөцөлдөг. Хит боддог шумх юу гэдэг тийм ээ. Хит ингэж юм өнгөөр дүгнэх юм гэсэн. Энд чинь ингэж бас бурхны шинэ гардаг шүү. Цаг хугацааны хязгааргүй, орон зай хязгааргүй энэ бүх хэмжээсээр үзэх юм бол бидний шунж тачаад байгаа гоо сайхан гэж байгаа зүйлүүд дэндүү явцсан. Зүг шүү гэсэн санаал. Эхлээд бидэнд одоо суул зүгээр юм шүү. Их төрөлхийн юм буюу одоо хамгийн дээд шатных нь хичээл эхэлж байна да.
Бод сэтгэл нь их хүлэгний зам мөрийн гол модны юм аа. Агуу их явдал нуудын суур хийгээч үтэн. Хоёр чуулган бүхэнд алтыг уруулах ийр мэт. Маш их гайхамшигтай буян бүгд хурах, хураах. Буйны их сан. Тэр мэтэд мэдээд бод садва баатар нугууд вэр. Эрдний бодийн сэтгэлийг тааллынхаа за зүрхэн толттой барьд юм аа. Игүүзэр бибээр баслуулыг энэ мэт хийсэн гэтлийг хүсэх та нарч тэр мэт үлдээр. Тэгээ. За энд бид нэр бодийн сэтгэлгээ л яриад байдаг тийм ээ. Бод сэтгэлгээ тэрний талаар гарч бод сэтгэл гэж. Бод сэтгэл гэж ямар юм бэ гэхээр анх шатны хичээл дээр одоо сууц хүмүүсний мэдчихэд бод сэтгэл гэдэг нь. Бод сэтгэл гэдэг бол нэгдүгээрт хамаг амтныг өөрт нь сайн хандсан бай, муу хандсан бай, ялгал үгүй инэрх нэг үсэх сэтгэлээс сэтгэл дээр суурилдаг. Бод сэтгэл гэдэг юм. Хамаг амтны надаа ямар ч утгагүйгээр үзен ядаж намайг доромжилж байгаа амтан байсан ч гэсэн эцсийн дүндээ энэ амтан анс жаргалыг хүсэж байгаа, энэ амтан жаргаасаа, ухаараасаа, гэгэрээсээ гэж бодож чадах. Энэ сэтгэл дээр суурлаад, энэ нэгүсэл дээр суурлж байгаа энэ хамаг амтны энэ зовлон зүдгүүрийг биел өөрийн үүрэг мэт одоо авч явж хамаг амтныг энэ зовлон зүдгүүрээс нь би гитлэх ёстой гэж үүргэн даваад. Тийм ээ. Өөрт нь таатай тав ямар ч амт бүхэл амтны зовлон зүдгүүрийг энэ бол тэр зовлонгоос нарилах гитлэх нь гэдэг бол миний үүрэг юм а гэж бодоод тэгээд тэр хамаг амтныг аз жаргал өгөхийн тулд би өөрөө төгс гэгэрлийг олё гэж бодож байгаа сэтгэлийг бод сэтгэлээд байгаа. Бод сэтгэл гэж юу вэ гэхээр өөрөө гэгэрэй гэсэн санаа ахна шүү дээ. Өөрөө гэгэрэй гэсэн. Гэхдээ өөрөө гэгэрэй гэсэн санаа боловч юун төлөө гэгэрэй их юм гэхэл би жаргачихын тулд тэгвэл нэг амар болох юм шиг гэсэн юу ч бодол биш. Гол нь бол хамаг амтныг л зовлонгоос гэтлэгээ. Инкенд бол одоо жишээл ийм санаа бичээд би олон амтнд туслах, олон амтнд туслахын тулд би их л баян болъё гэж бодож байна. Би тэр бомтон болчих юм бол би олон хүн тусалж чадах юм байна. Тийм болохоор би тэр бомтон болё гэж бодож байна тийм ээ. А тэгтэл Бухны номд бол төгс гэгэрлийг олох юм бол жинхэнэ хүмүүс тусалж чадна гэж хэлж байгаа юм л да. Өөрийн сэтгэлийг харуулж чадаагүй гэж өөрөө л бусад тусалж болно л да. Гэхдээ гүцэд тултлан туслахад бас бэрхэл гэж магадгүй тийм ээ. Туслах гэж очивол нэг өдөр жигтэй ихэн сайхан сэтгэлтэй туслах гэж очивол тэгснэ. Нөгөөдөгтөө хэрэлдэцэн тийм ээ. Чи тэгчэлтэй байлтай арх бити юу гэж хэлээд нь штэ гэл барьж авсан нөгөө төгөө зодоол. Өстө хүн туслах гээд яж байгаа ч штэ тэнэг амт юм бэ тийм. Өстө болио дахиж туслахаа болио дүгүүл чи өстө мөрөөрөө яв. Өстө охноо охно мөхөн талцсан. Явж иж болно штэ. Тэгэхэр ингэхгүй тул яах штэ гэхээр өөрөө сэтгэлээ ариусгах хэрэгтэй байдаг. Өөрөө төгс гэгэрэл түрэх өстө байд. Тэгж байж сая жинхэн оо бусдын тусыг хамгийн их өргөн ингээр хамгийн их гүн гүнзгий хийж чадах юм аа л. Тэр хүртэл хүн амт тусалж чадахгүй гэсэн санаа биш шүү. Гэхдээ тэгжэл бай цаа илүү жинхэнэ сайхан. Одоо шоро зөөлөө гэж бодоход хамгийн том экскаватор ч гэдэг юм уу те хамгийн том техник шиг л бидрийн зүгээс альва нэгэн үйлдэл бүтээх оюун санааны хурц бол хамгийн өргөл нь бол төгс гэрлэх юм л. Тэр гэгээл төрч чадхал юм бол ямар ч үйлсийг бид нэр хамгийн одоо дээд зэргээр хийж чадах болохоор хамаг амт туслая. Тэхийн тулд би өөрийнхөө стилийн гин болгоныг арилгая. Тэхийн тулд би өөрийнхөө эрдэм болгоныг эрдэм болгоныг олъё. Эрдэм болгоныг би эрдэм болгоныг би өөртөө авъя гэж бодох. Бодлыг л бодин сэтгэл гэж хэлээд. Бодин сэтгэл. Тэгэд энэ нь зүгээр л нэг удаа за хамаг амтны хөөрхий зөвлөл тэгээд нэг гэгэрээ та гэд нэг юм хайнг бодол юус биш. Энэ бол өдөр шүн тийм ээ өдрийн бодол шүнийн зүуд гэдэг шиг энэ амьдралын бүхий л утга учир нь хамаг амтны тусыг илхий тисшгүй гэж юм л да. Өөрөө гуун дотор хөл нь юу галт гуун дотор галтай гуун дотор хөл байж хахад тий. За яг удаа тэгж яхад гарандаа гэж хүн бодохгүй яа даа тийм ээ. Зүгээр л дивхцэл хамаг л ухаан нэг секунд их чалдлуугаар л энэ гуунаас гарахыг зүтгэнэ дээ тийм ээ. Тэрнээс ч илүү их гжилээд байгаа.
тэрнээс ч илүүх тэрнээс ч одоо хүн ер нь өөрийнхөө төлөө бодит сэтгэл шиг хүчтэй сэтгэл хязгаарч төрөхгүй гэдэг. Хүн бодит чадвар хүн бусдын тусыг хий, бусдын инэр нь нэгүсэж байгаа хираатай хүн өөрийнхөө тусыг тэгж хийж чадахгүй гэдэг. Хүн өөрийнхөө төлөө нэг махинадаа тийм ээ. За өөртөө шүний нойрыг хасаал, хоолыг хасаал, за би ингэ чихэл юм бол энийг аль нэг хүн өөрөө сурах мэдхийн төлөө ч юм уу, мөнгө төгрөг олохын төлөө ч юм уу, хүн нэг махийнхаа зүтгийг тесвэр төвчээрийн хязгаар байна да тийм ээ. Хүн өөрийнхөө төлөө бодсодоо хүн бусдын төлөө зүтгэдэг шиг тэрний бүр хүн бүр зүудэндээ ш тэгж чадахгүй чи. Тэгэхээр бодсодоо хүний бусдыг хайрлах гэдэг юм уу, бусдын төлөө зүтгэх тэр сэтгэлийн хат чадал тэнхээ бол агуу гэж лээ том л. Бид нар өөрөө өөрсдийнхөө төлөө тэгж чадахгүй ч. Тийм их агуу хүчээр хамгийн их өөрт нь дайсагнад хүний хөтлөө хүртэл зүтгэхэд бэлэн сэтгэлийг бид нар бодин сэтгэлж хэлдэг юм. Тэгэхээр ийм сэтгэлийг бурхны шашинд бид нар бясалгаж дотроо үүсгэж хөгжүүлж болно гэж үздэг. А тэгэд энэ сэтгэлийг олохтойгоо зэрэг энэ гайхамшигтэй гэдэг юм. Гайхамшиг. Нэгдүгээрт өөрт асар их амар амгалан аз жаргал төрнө гэдэг. Бусдын туснаас өөрт аз жаргалыг амсдаг болдог. Нэг хүн аз жаргалтай байхыг хараад өөрөө асар их аз жаргалтай бусдын одоо юу гэдэг юм бэ? Бусдад тусласнаасаа өөрөө асар их сэтгэлийн цэнгэл таашаалыг эдэлдэг болох. Нэгт. Хоёрт. Юу нэг үнийг хэлэхэд тэргүүлшгүй цагаас бидтрийн хийсэн үйлцсэн нүгэл хилэнцэх юм бол асар их гэж яриад байт юм бид нар мэдхгүй. Одоо энэ цагт орчихсон бидтрийн энэ муу муухай сэтгэл энийг бол дийлхүүе бэрх. Энэ нүгэл хилэнцсэн зөөхөлч юм тийм ээ. Тэгэхээр энэ их харанхуу мугууд балмад энэ үед энэ бүгдийг дийлэх асар их хүч юу гэх юм бол баг ганцхан бодийн сэтгэл. Бодийн сэтгэлийг л нэг үүсгэж хэрэгзээ чадах юм бол нэг хэрэгзээ үүсгэ. Яруу бодсодоо болчих чад. Бодийн сэтгэлтэй бодгалыг юу гэдэг вэхээр бодсодоо гэдэг. Та нар бодсодоо гэдэг үгийг олон сонсч байсан байлгүй тийм ээ. Юу нь мундаг юм бэ гэхэл бодийн сэтгэл. Сайн миний хэлсэн шиг хамгийн заналтайсныхын төлөө тийм ээ өөрийнхөө бүхий л юмыг одоо юуч бодлогоор зөрүүлж чадах тийм агуух нэг үүсэнгүй сэтгэлтэй. Ийм сэтгэл байх болохоор тэр үнийг бодсодоо гэдэг. Тэгэхээр энэ эн сэтгэлийг хэрвээ үүсгэж төрүүлж хэрвээ чадах юм бол одоо өмнөх бүхэл нүгэл хилэнцлэр л нэгт энэ агуу сэтгэлийн хүчээр. Тэгэхээр энэ бодийн сэтгэл бид нар одоо бурхны шашин гэж хэлдэг. Бурхны шин дотор их хүлэгний шин гэж хэлдэг. Тэгэхээр бурхны шашныч тэр тусмаа их хүлэгэн их хүлэгэн гэдэг энэ шашны хамгийн амин сүмс нь гол модно гэж хэлж байгаа. Хамгийн амин сүмс нь юу юм бэ гэх юм бол эн бодийн сэтгэл юм а гэж. Бурхны шашин юугаараа гайхамшигтай, юугаар юунийхэн төлөө бид нар бурхны шашны хүндэлтийм бэ гэхээр энэ агуу их нэгүсэнгүй сэтгэлийг л ярддаг болохоор энэ агуу бодийн сэтгэл нэгүсэнгүй сэтгэлийг л үүсгэх ёстой гэж үздэг болохоор ийм агуу бодийн сэтгэл нэгүсэнгүй сэтгэлийг үүсгэсэн хүмүүс байдаг болохоор нь үүнд итгэдэг болохоор нь л бурхны шашин агуу юм а гэж үздэг. Хүн төрлөختний түүхэнд ямар ч ёс суртахуун философ шашны түүхэнд хамаг заналтайсныхаа төлөө ч гэсэн бүхнээ зориул эн чин туйлын зориг юм а гэж хинч хэлээг байх юм л. Эн чин ерөөсөө чиний оршихуун гол утга учир бол бусдыг зовлонгоос ангижруулах юм а гэж ямар ч сэтгэгч ямар ч шашин үзээгүй үзэж чатаагүй. Тэгэд их усан 6 зүйл ганц хүмүүсч биш. Адуусан амьтны хүртэл тийм э тэрний төлөө эдгэрийг л аз жаргалтай болох нь бол чиний амьдралын утга учир чинь энэ юм а гэж энэ концепт энэ ойлголт бол маш гүнзгий байгаа юм л да. Дэлгэрүүлээд ярих юм бол тийм э зүгээр л нэг хайр гэд ганцхан хэлж байгаа биш. Нэгүсэн гүсдэл. Тэгээд тэрийгээ бүр хамгийн заналтайсныхаа төлөө өөрийнхөө бүх цусыг юулахын төлөө тэрний төлөө өөрөө ичгүүр сонжуур тутахын төлөө ч гэсэн юу ч биш гэж энэ. Тэгэд энэ нь зүгээр л нэг золиослол биш. Энийн арталд сэтгэлийн асар их цэнгэлийг өөрөө идээд байх тийм. Энийг л үнэлэх хүнлэмж байгаа юм л. Энэ бодис сэтгэлийг өөрөх нь үнэлэх хүнлэмж байхын хэрэгэл тэр бод байгаа та сэтгэл ханамж төрөд идэв. Тэр бус тусалж байгаа та сэтгэл ханамж төрөд идэв. Тэ мэ?
Тэгэхээр ерөөсөө их хөлгөнний ер нь бурхны ишний хамгийн үн цэн нь амин сүнс нь бол энэ асрал нэгүүлсэн гүйсгэл чинь юм шүү. Эхний мөрөнд энэ гарч ирж байна. Бодийн сэтгэл нь их хөлгөний зам мөрийн гол мотоо гэдэг. Хоёрдугаарт нь агуух явдал нугуудын сүр хэрэг шүү дээ. За, бурхны шашны түүх намтууд дотор гайхамшигтай инэрл нэгүслийн намтар түүх их байдаг. Хүн төсөөлхийн аргагүй одоо бусдын тусын төлөө бүх нээн зориулах, бие түмэн хэсэг хуваах тийм ээ. Хамгийн занлтайсных нь бах тавыг хангаад хүртэл тэр хүний горилыг л хангах. Одоо шийдэл тэр хүн намайг тийм ээ бараг л миний гарыг тасалсны төлөө тэр хүн бахтаа жаргалтай болох нь за чамдл жаргалтай бол гараа тасгаж бэлэн байт юм уу те. Тийм түүх намтрууд бол бурхны ишний түүх намт асар их байдаг л зөндөө олон байдаг. Дээд богдуудын түүх мөх Монголын бурхны ишний түүх зөндөө олон гарч ирж байдаг. Ингэдэг шүү, ингэсэн шүү. Ингэсэн гэнлээ, ингэж ясэн гэнлээ. Тэгэхээр энэ энийг бол агуух явдал гэж хэлдэг. Агуух явдал. Сэтгэлийн зүгээс бусдад тийм асар их бусдад бүхнээ зориулахад бэлэн бүхнээ зориулсан ямар ч зовлон зэдгүүрийг бусдын төлөө идэлхэд бэлэн тийм идэл чадсан энэ хүн төрлөختний одоо бахтан түүх байна даа тийм ээ. За энийг бурхны шинд бол агуух явдал гэж хэлдэг. Жигтэй хэн олон хүнтэй байлдаал олон хүнийг ялан дийлж алд завчиж чадсан даа ч юм уу тийм ээ. Өгөөд бол энэ болгон биш. Энийг бол агуу явдал гэж хэлдэг. Хамгийн агуу явдал гэдэг бол бусдад тэгж өөрийгөө зориулж чадсан тэр агуу явдлуудыг агуу явдал. Тэгэхээр энэ нэг агуу явдал болгоны суурь нь юу гэдэм бэ гэх юм бол бодийн сэтгэл байт юм аа гэж хэлж байна. Хэлж байна. Бодийн сэтгэл байжээч энэ агуу үйлс явдал бүхэн нэг тэр хүн хийж чадсан юм аа гэсэн санаа. Тэгээд хоёр чуулган бүхэн дор алтыг уруулах ир мэтэ гэж. За энэ яг үдэ нэг юм санаах юм. Аа ир гэж юу гэх юм бэ хэрен одоо алхим гэдэг үг сонсч байсан алхим ч гэл тийм алхим ч. Энэ домгийн өрөнд ч байсан доронд ч байсан нэг домгийн ойлголт юм шиг. Яа жинхнээсээ байдаг хэсгийг би мэдэхгүй. Санаа нь бол өрөнд орны хэрэх бол жоох өөр. Дорных нь бол энэ алхим ч гэдэгт бол дандаа айгүй бясалгал мэслгэл заавал ороод эслэхэл тийм айгу сонин тийм зүйл ордог бол барууны алхимч гэдэг санаа миний ойлгосноор бол яг дундуур зууны үед нэрт ингээл хим хөгжөөл тийм хим хим гэдэг нь бол ингээл одоо яа тийм га юмыг хувиргаал тийм э цинхэр өнгөтэй мулаан болчдаг ч юм уу нэг юмнаас нэг юм хуургаад гарчдаг ч юм уу тийм сонин байж тийм э жишээлбэл одоо нэг хүдэр баяжуулж байгаа гэдэг шиг баахан шороо аваал тэрнээс ялгсаар байгаа алт гараад ирдэг ч юм уу тийм тэгэхээр нэг бодис өөр бодисуутаа уралд орсны эцэст дахиад нэг өөр хев шинжтэй бодис үүсээд байхыг харангуутлаа дундуур зүүнүүд тэдэр юу гэж утсан бэ гэхээр хэрвээ тийм л юм болвол бүх энэ бодисууд маань нэгнээс нөгөөд хувирах урах юм боломжтой байна л гэж итгэсэн юм шиг юм л да. Ямар ч бодис тодорхой дистраллаар явсаар хагаад ямар ч бодисд урах хөрөх ийм туйлын томьёо байж болж байна. Тэмэ? Ямар ч юм ингээд хувргаад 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 эцсийн дүнд нөгөөт нь паг тэр нэр тодорхой орц морц хийсээр байгаа л нэг ийм ихтгэл үнэмшил нь юунд хөтлсөн юм бэ гэхээр тэгвэл ерөөсөө тэр томьёог л олчих юм бол юм болгоныг одоо хувиргасаар гад эцсийн дүнд алт болгочих болох юм байна. Алхимчдийн гол зорилго нь тэр юм шиг юм л юмыг юу ч хамаагүй ингээд тэгэл баах юм хольж утгаал алт биш үн хямд хүсэр юмнуудыг авч байгаа л тэд нэг ингээд хими уруулд оруулж явуулсаар гад баах алт гаргаад байна. Тэгээд баян тансаг болдог ч юм уу ийм хөрөө санаа. За дорн дахинд бол энэ бол бясалгалын хүчээр хийгдмэг нэг гараад идэгэл одоо домогтой холбоот. За энэ дээр нэг ир гэж юм ард. Ир гэдэг нь болохоор нэгдүгээр бясалгагч хүний хүч тэг хоёрдугаар тэ нэг найрлаг зүй тийм ээ нэг уралд оруулах юмуд юм шиг юм л. Тэгэхээр яг энэ дээр гарч байгаа зүйл нь бол ир гэдэг бол ямар ч юмд хүрхтэйгээ зэргэл тэрийг хувиргаад алтуулах шдэг ч юм уу тиймэрхүү юмыг л ир гэж хэлээд байгаа шүү. Ир санаа. Энэ бол мэдээж хэрэг оршдггүй байх л да. Гэхдээ зүгээр л зүүрлж байгаа санаанд ямар ч юм их хөвлгөл алт болгодог шиг бодийн сэтгэл гэдэг маань бидний ямар ч үйлдэлийг хоёр чуулган буюу түүхсгийн гэрлийн одоо буйны хотл чуулган болгож чадна гэж хэлж байна. Энэ ямар учиртай вэ гэхээр
бодийн сэтгэл гэдэг маань нэг удаа сэтгэл хөдлөж байгаа бусдад туслахыг хүсэн сэтгэл биш. Энэ бол амьдралын утга учир болтол нь тийм ээ. Бусдад туслах гэдэг бол миний амьдралын эрхэм зорилго юм а гэж гүнээ ухамсарлаж нэг хоромч тэсгэлгүй бусдад туслахыг хүсэн энэ бадрангуу сэтгэл эхлэх нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ сэтгэл байсан цагт энэ сэтгэл үүсчих юм бол юу гэхээр тэр хүн нэгэн тал бусдад туслахыг төгс гэгээр ихс бодлоо гаргахаар үйлдэл болох нь ер нь тэрнлүүл чиглэлж байгаа юм л да. Бид нэр за өнөөдөр ингээд Говьтай аймаг руу гараад явъя гэлтэхэд гараад явъя гэхэд яг бүх юм ажинт тань болохоор бэлдээд эхэлчихэж байна шүү дээ тийм ээ. За гээл за бензин авчих. Бензин авчиж байгаа нь юу гэж Говьтад л явах чиглэлж байгаа байхгүй юу? Говьтад явахын тулд бензин авчих. Дэлгүүрээс авч хүнс авчих. Говьтад явахын тулд хүнс авчих тийм ээ. Тэгээд хоолнд орлоо. Говьтад явахын тулд хоолнд орж. Нэг хүнтэй уулзлаа. Говьтад явахын тулд тэр хүнтэй уулзж. Тэгэхээр тэр гол асар том зорилго төвшүүлсэн болохоор түн төрх арга замд л бэлтгэлүүд нь бүх үйлдэлүүд нь болчихж байгаа юм да. Тийм болохоор ер нь сэтл их чухал байдаг болохоор түүний хийж байгаа юм болгон оо гэгэрлийн буйны зам руу болно л гэсэн санаа. Хоол идсэн бодсодгоо хоол идэхдээ хүртэл за би нэг сайхан амраад тамчалаад гоё хоол идэж боддгоо ах юм л да. Бусдад туслана. Тэхийн тулд би ирүүл сар болох хэрэгтэй. Тэхийн тулд хоол унд идэе гэж ийм сэтлэр хэддэг. Тийм болохоор тэр сэтл насэр хүчтэй болсон болохоор одоо юмд хүрэхэд л түүнийг алт болгодог л үгээл бодис сэтгэл их юм бол хийж байгаа үүс болгоно бодож байгаа бодол болгоно магадгүй төөсгөл гэрлийн арга зам болж хуурна гэсэн санаал юм шиг байна. Тэгэхээр н одоо энэ дэр агуу их буйны чуулган хурах оо гуу сайн юм а гэж. За энэ дэр бодис сэтгэлийг нэг удаа төрүүлэхэд буйныг нь одоо тоол харахгүй гэж хэлдэг. Энийг за би нэг богинохон зүрлэлээр явчих та. Нэг хүнд сайн санахыг, нэг хүнд сайн сайхныг бодох, санах, туслах юмсан, дэмжих юмсан, энэ хүн сайн сайхан байгаасаа гэж өрөвтхнийг үс сэтгэл төрөх аваас, тэр одоо буян мөн дөө тийм ээ, буян тийм. Тэгээ нэг хүнийг өрөвдөж хайрлах, нэг үсэх туслахыг гэсэн энэ санал, санаачлага, бодлыг буян гэж үзээд, буян мөн болвол, тэгээ тэрний буяныг дүрсэн төрүүлээ. Тэрний буяныг дүрсэн төрүүлээд их багаар үнэлээл гэж бодож юм л да. Баг, одоо бүр баг. Зүрлэх юм бол нэг юнгур будаа байж шээ. Юнгур будаа гэж маш жижиг юм будаа байдаг. Тэр юнгур будаанаас бас тос гаргаж авдаг юм байна л да. Нэг ширхэг юнгур будаанаас гарах тос их юм бол одоо бүр маш бага юм байна дэ. Нэг ширхэг юнгур будаанаас шахаад гардаг санжуу. Тэгэхдээ нэг тусал сүүнээс нэг тусал сүүнээс цөцгий цохоод цэцгий зохиод авнаа гэх юм бол гомн баг цэцгий гарнаа даа тийм ээ. Тэгэхээр нэг хүнийг л өрөвдөж хайрлаж түн туслая гэсэн сэтгэлээс гарах буйныг бид нэг тусал цэцгий нэг тусал сүнг оо цохиод гарах цэцгийний хэмжээтэй буйн за эдээрээ нь л буйн энд гарнаа гэж бодлоо гэж боттол. Бодийн сэтгэл гэдэг маань бол их босон 6 зүйлийн хамаг амтныг туслая гэсэн сэтгэл хэлж байгаа юм л да. Тийм болохоор нэг амтны үр дүнд ийм жоохон буян гэтэл хамаг амтны тусыг бодож байгаа болохоор түүнээс гарч байгаа буян бол зүрлэл шүү гэж хэлээд. Нөгөө нэг ширхэг юнгур гэж хэлсэн бол одоо хязгааргүй юнгур гэж хэлнэ. Хязгааргүй юнгур болчих юм бол тосон ч гэсэн хязгаар гарна. Хязгааргүй сүүх юм бол тосон ч гэсэн хязгаар гарна. Тийм болохоор хамаг амтны гүрдний үсэй гэж энэ эргэлт буцалтгүй тийм ээ. Гүнээ ухамсарлаж түүний төлөө зүтгэх энэ гайхамшигт сэтгэлийг нэг л төрүүлчих юм бол нэг төрсний хүч буян гэхэд л оо дүрсэн дурлах юм бол зүйрлэх яахгүй тийм их буян хурч чадна цоглож чадна. Тийм болохоор тийм болохоор бодийн сэтгэлийг үсгэж л чандах хэрэгтэй. Чимүүний хэлэхэд надад бол бодис сэтгэл ер нь хүн төрж болно л гэж боддог тийм. Бид төрч бас энэрлийн хүсэл ойр байдаг шүү дээ. Энэрлийн хүсэл ойр. Хүний заа ер нь бурхны ном дотор бас зүтгэе төрүүлэхийг хичээх юм бол энэ энэрлийн хүслийг нь түлхүү барих юмстан болов. Бич надад батдаг тийм. Тэгээд за тэр мэтэл мэдээ сая бодис сэтгэлийн одоо эрдэмүүдийг өгүүлээ л дээ. Ийм юм ингэж буюу урддаг. Ингэж хийсэн болгоныг нь буян болгодог гээл тийм ээ.
их хөлний хамгийн одоо амин сүнсний шүү. Энийг л ойлгож мэдээд Бодсото Баатар нугуу дээр за Бодсото нугуу нөгөө бодис л үүсгэж чадсан хүмүүс л тийм Баатар гэж хэлж байна. Баатар. Баатар гэдэг нь дургу хүмүүсээ цохиж унгаа чадсан үнийг хэлдэг байх юм л. Баатар гэдэг бол хамгийн амтын нэг үүс чадсан үнийг Баатар гэж хэлээд. Баатар нугуу дээр Эрдэнийн бодийн сэтгэлийг зүрхнийхээ төлөлд нандгинд юм а гэж хэлж. Энэ бусдыг инрэн хайрлах сэтгэл гэдэг л хамгийн одоо нүдний цэцгийн мэт л барьж хайрлж үздэн шүү. Тэгэд Богдлам юу гэж хэлж байна гэхээр юг үзер бибер ингэж хийсэн шүү л гэж хэлж байна. Би Богдлам би ингэж хийсэн. А гитлийг хүсэж байгаа бол таа ч гэсэн ингэж хийгээрэй. Энэ бүхний шимэр би энэ даруй багшлан бурхныг бүтээн үлдээд. Энэ орчлонгийн нэг чамтныг хоцроолгүйгээр Бурхны орно байгуулах болдог. Бодийн дээд эрдний сэтгэл төрөөг нэгэнд нь төрөх болдог. Төрсөн нэгэнд нь нэс доройтож олон бүрөөдө ариутгах болдог. Ур хан шашны гайхамшиг итгэлт хамбин лагшанд бараалх хайлал. Та хамбин хүрэнд зочлон итгэлт хамбин өргөнд хамбламда бараалхан. Гүн ханы цогчин ногоондархин сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоондархин хүслин чулуунд хүслэн датхан аштин заяган тэгшлэж. Улан утгатай танилцах хамбламын адистатар шанхүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зууч буддат Евротур. Эрхэм үзэгч таныг Францын нийслэл Парис хотод зочлон алдарт Эйфелийн цамхагын оройгоос Францын нийслэлийг тольдон харж Циана мөрний дагуу усан аялал хийж хоттоо танилцсан Дарийнхийн сүм зүрхэн сүмийг харан өрний сүмдэг цуглуулах Луврын музей зочлон алдарт Жокондог нүдээр үзэх Швейцарын Женев хот дахь усан оргилуур дэлхийд ганцхан цэцгэн цаг нэгдсэн үндэсний байгууллагын бай Италийн Милан хот дахь эртний түүхтө чогчин дуган Ромын эртний байгууллагууд үзэл сонирхон Венец хотод усан аялал хийн өрнөн Европтой танилцах гайхамшигт аялал өрж байна. Будда туур мянга сонсохоор нэг үз. Гард манла имлэг. Манай амьдгэн нэрхтээчүүдийн үзлэг уншлого имчилгээ. Мессежлбрийг мэрэгжлийн эмчнэр хийж, сүлүүийн 3D, 4D эхо уншлогоор жирэмсэн эхчүүд болон дотор эрхтэн мэдрэл зүрх судасны өвчин уншилж, имчилгээ хийхээс гадна өвчтөнд мэс заслын дараах үеийн сэргийн засгэмжлэгээ хийнэ. Мөн тань зөрүүлж, тав тухтай орчинд хэвтэн имчилүүлэх тасгаа ажилуулж байна. Гард манла имлэг. Эрүүл гэр бүлийн төлөө. Сайн сайн сайхан юу вэ? Сонинтой хөө. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хөөш юу сайн юм бэ? Далаа багш мальдтив бай. Тэрний Будда төрийнхэн зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчлөө явуулах уу? Тэгээ бүртгэлийн хэзээс эхэллээ? Эхэлчих. Хөөш чидгүүд надад усныхны амрын нөгөө би одоох яриатах юм. За. 7 14 37 64 90 10 37 64. Буурдуудаа баярлуулгаад хоёуны нэрнээ